За сайн уу дүүхүү? Яасан дугуй хагараа юу? Өө сайн байх. Харин энэ дугуй хагарч арай. Ээ зайлуулагч. Хаа өрч юм бэ? Төв орд саналаа өгч юм уу гээд. Та хаанаас явна? А би ч сонгуулаа өгчгөл буцаж явна л да. Уг нь энэ урд хөтлөгч дугуй чинь шинэ л юм байна шүү дээ. Харин наадмуу дугуй чинь молхоо болцсон байна да. Харин тийм ээ. Хойд хоёр дугуйгаа одоо очиж байгаа солино доо. Тэрэн дээр хол замд наад дугуй чинь өстой гай болно шүү. За за аханд явлаа. За миний дүү төр саадгүй сонголт хийгээд замдаа саадгүй дугуй туу болоод ирээрээ те. Тэгнэ тэгнэ. Шинэчлэлийн замд энэ дугуй шиг саад болно гэж юу ах вэ? Саадгүй ирээдүйн төлөө саналан ирж өгцгөөе. Бүр олуула бүхлээр нь шинжлэе. Ардчилсан нам.